хүч дахан их нэмдэг танилцуулъя. Тагнуулын эрхийн газрын даргаар ажиллаж байсан гэрэл бүрэн эрхийн 6 жилийн хугацаагаа дуусгаж чадаагүй өнгөрсөн сарын 25-ны өдөр өөрийн хүсэлтээр өргөдлөө өгсөн. Түүнийг засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнийг тагнаж чагнасан асуудлаар өргөдлөө өгч байгаа гэдэг мэдээлэл хэвлэлүүдэд гарч байсан. Тэгвэл авлигатай тэмцэх газраас тагнуулын эрхийн газрын даргаар ажиллаж байсан гэрэл нарын 8 хүнийг бусдыг хууль бус тагнаж чагнасан асуудлаар эрүүгийн хэрэг гүйцэтгэн шалгаж эхэлжээ. Тагнуулын өрхийн газрын даргаыг хуулаараа Монгол Улсын Ерөнхий сайд түүний засгийн газар шууд томилдог. Тодорхой хэлбэл тагнуулын төв байгууллага гүсэг засаглалын тэргүүний шууд удирдлагандор ажилладаг гэж болно. Тэгвэл Монгол Улсын Ерөнхий сайдар хурц үх ажиллаж байгаа энэ үед түүний парагцын дүү засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнийг 2 жилийн хугацаанд хэн тагнаж чагнасан бэ гэдг нь анхаарал татаж байна. 2 жил тагнуулсан гомдлоо Улсын хурлын тусгай хяналтын дэд хороонд гаргаад байгаа засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнийг тагнаж чагнасан асуудлыг хуулийн байгууллага шалгаад хэлсэн. Нөхцөл байдал нь 2020 оны сонгуультай таарат үсэн учраас хавдарж байгаа сонгуулийн дараа шалгуулах хүсэлтэ өгсөн гэж оюун эрдэнэ сайд өөрөө ярьж байна. За сонгуулийн үед би яа хандаагүй вэ гэхээр энэ нэг улс төрийн өнцгөөс юм шиг ойлгохдох болов гэж бодсон. Тэгэл тэр бүх материалуудыг цуглуулж гал ер нь яг одоо сонгуульч болоод өнгөрлөө. Одоо бол энэ нэг тийм улс төртэй холбоотой гэж шууд харагдахгүй цаг үе эхэлж байгаа учраас энийг нэгтлэх зүтэл гэж үздэн. Монгол Улсын Засгийн газрын хэрэглэх газрын даргаыг тагнуулын өрхийн газрын даргаын зөвшөөрөлгүй түүнд мэдэгдэхгүйгээр бүр 2 жилийн хугацаанд тагнаж чагнах боломжгүй. Энэ чухалаараа тагнуулын өрхийн газрын дарга гэрэл гинт ажиллаа өгсөн өөрийн хүсэлтээр гэдэг албан тайлбартайч засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнийг тагнаж чагнасан асуудлаар ажиллаа өгсөн гэдэг мэдээлэл хэвлэлүүдэд гарч ирсэн. Тэгвэл энэ мэдээлэл батлагдаж засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнийн Улсын хурлын тусгай хяналтын дэд хороонд өгсөн өргөдлийн дагуу тагнуулын өрхийн газрын дарга асан гэрэл нарын 8 ажилтныг хууль бусаар бусдыг тагнаж чагнасан хэрэгээр эрүүгийн хэрэг гүйцэтгэн авлигатай тэмцэх газраас шалгаж эхэлсэн байна. Дээрх хэрэгтэй холбогдуулан өнөөдөр тагнуулын өрхийн газрын эдийн засгийн аюулгүй байдлын газрын дарга хурамдаа баясгалан авлигатай тэмцэх газраас баривчилж цагтаа орох 461-р ангид хорсон байна.